Бялууны хурим. Амтат гамбургерын талх минь гэж юу хийчихсэн? Э. Энэ чинь нэмэр алга, нэмэр алга. Ямар хямдхан муухай жор хэрэглэсэн юм бэ? Өнөөдөр миний хуримын өдөр. Тиймээс би зөв хиймээр байна. Тэр нэг юм шаардаад байна уу би? Би хүслээ хэлье. Хамгийн сайн гэж дээд хэсгийн зөндөө их органик Франц таргаар бүрэн ургах улирал нь ч болоогүй хамгийн сайхан ховор хамгийн амтат жимс. Гараар хийсэн бэлэг шоколад аварга домгүй зээлзгэнэ. Дээрэс нь жинхэнэ алтан уртас мөн үнэтэй гүргэм. Тийм их юм шаардах байгаа үстэй. Битгий мартаарай, дээр нь малтун богны тос түрхэнэ шүү. Өнөөдөр амьдралын минь хамгийн чухал өдөр. Тиймээс ажиллаа хийгээч. Хой, чи Юу? Эллэг хийгээд өг. Өдөржин ажиллаад гар өвдчихөж. Аа, за. Чадах юм чи энэ үү? Ядаж чангахан бариач. За, эрхэм дээдсээ. Тэр чанга биш ээ. Чи яачихсан юм бэ? Би гүн шүү. Яаж чадаж байна? Үнэхээр уучлаарай. Шоко байха. За. Хоолой өвдчихлөө. Уух юм авчраад өгөөч тэгэх үү? Балиар юм. Яагаад чихэрлэг биш байгаа юм? Муухай амттай байна. Надад ч жуус аваад ир. Гоё амттай шүү. Манай хотын хамгийн шилдэг үсчин гэхэд талхнууд минь үйлчилгээ тун муу байна даа. Тийм байлгүй дээ. Энэ удаа чамд аз таарлаа. Харин дараа чамайг хадан эдэлтэй хийнэ шүү мэдв үү? Та нар бүгдээрээ шоронд сууна. Хэрэггүй дээ хадагтай. Хүү, яадаг ядаргаа вэ? Хөөе, та зүгээр үү эрхмээ? Яах, гүнж гэж ёстой эрхийн балай юм аа. Одоо би болсон байх аа. Үсчний газар ахаая. Уучлаарай, манай хаасан. Гуйж байна, гуйж байна, надад туслаач те. Өнөөдөр хуучин найз залуугийн маань хурим. Би гоё харагдмаар байна. Хуучин найз залуугийн хурим аа? Тийм ээ. Гүнжтэй сүү тавьсан залуу цагтаа минийх байсан. Аа! Олон жилийн өмнө бид хоёр их сургуулийн хосууд байлаа. Элсэн чихэр ордонд ажилд орохын тулд маш их хичээсэн. Надад насан туршдаа хамт байна гэж амласан. Би дэргэд нь байж хайрлаж халамжилдаг байлаа. Гэвч ажлаасаа болж цоо шинэ сонирхолтой болсон. Нэр нь Гүнж. Тэгээд бид салсан. Уутгүй амьтныг дээ. Яаж тийм юм хийдэг байна? Энэ охины үсийг яг одоо засаж өгье. Тийм ээ, тэгье. Бас хааны гэр бүлд хариуг нь барих хэрэгтэй. Би ядраад байна. Дараа ирээрээ. Эрхмээ та хэрвээ туславал би орой болгон илүү цагаар ажиллана. Тэгэх юм үү? Өшөө авал тул тэмцэх зөв шалтгаан. Би ч гэсэн амралтын өдрөөр ажиллая. Хөө, нээрээ юу? Тэгвэл хийх ажил их байна. Тийм ээ. Баярлалаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Чи бяслагны амттай болохоор сүүн крем гоё зохино. Юу гэж бодож байна даа? Үгүй. Би ямар харагдах ёстойгоо мэднэ. Намайг гүнж шиг ганган харагдуул. Бясалган дээр өндөр жимс хийх гэж юм. Тэр болохгүй. Тэгвэл дээ эрхмээ гүнжээс 10 дахин хөөрхөн харагдмаар байна. Тэгээд бүгдд нь харуулна. Хуучин найз залуудаа ч. Тэгвэл сонголтгүй юм шиг байна. Сүү хамгийн ганган орцнуудыг аваад ир. Мэдлээ. Ямар байна? Гоё байгаа биз тийм ээ? Ингэж гуймааргүй л байна. Ахиад жаахан нэмээд өгч болох уу? Хүнд болно шүү дээ. Тийм ээ, мэдэж байгаа. Гэхдээ би таана. Манго усан үзэм нэмээрэй. Мөн меренг. Шар сөхөөсөн чихэр. Одтой чихэр. Тийм ээ, гайхамшигтай. Би хорвоогийн хамгийн хөөрхөн амттанаас ч хөөрхөн байна. Энэ гайхалтай шинэ төрхөө хурдхан шиг харуулмаар байна. Хуучин найз залуу маань аа! Чи хурим руу очиж чадах нь уу? Чадалгүй яах вэ? Хөөрхөн болж байвал хүзүүний өвдөлт хамаагүй. Гүнж шиг харагдаж чадна гэж боддог би ямар тэнэг юм бэ? Зүгээр л хуучин найз залуугаас өшөөгөө авах гэсэн юм штэ. Ууж өгөх болоогүй шүү. Өөр өөрөө байх нь энэ тэмцээнд ялах арга. Би залруулж чадна. Чамайг хорвоогийн хамгийн сайхан бяслагтай билүү болгоод өгье. За, маш их баярлалаа. За, эхлэх цаг боллоо. Хүү хүү. Аа. үү. Хм, хм. Үү. Мм. Би хэзээ ч ингэж харагдаж байгаагүй. Цоо шинэ болсон юм шиг санагдаж байна. Тийм ээ, өмнөхөөс хамаагүй дээр болчихож. Энэ л чамд зохиж байна. Одоо ингээд яв та. Хуримнаас хоцорч болохгүй штэ. Баярлалаа. Амжилт хүсье. Шинэ өөрийгөө харуулад өг. Тэр өөдгүй амьтан чамайг хаясандаа харамснаа гайгүй. Маш их баярлалаа, найзуудаа. Өнөөдөр бид Энэ тэнэг хүмүүс ямар хүнд юм? Гүнж бага нь амттай гэдэг үгийг сонсч байгаагүй байх аа. Хэлээд яах вэ? Галын аюултай харагдаж байна. Чимээгүй, та нарыг шоронд хийчих Яах юм бэ? Одоо ингээд бөгжөн солилцъя. Марципан минь гэж. Аа? Энэ юу болоод байна? Хөөрхөн юм аа. Ямар харц булаам юм бэ? Свит бүсгүйгээс ч хөөрхөн харагдаж байна. Чимээгүй л дээ. Энэ хэн юм? Оо. Чамд баяр хүргэе. Гүнж чамд яг тохирно. Байцаарай. Энэ хөлдөө бяслагтай билүү хуучин найз охин чинь юм уу? Нөгөө юу? Хээ, хуучин найз охин. Одоо ганц би гэсэн үг үү? Хэрэв болно гэвэл надад дугаараа өгөхгүй юу? Надад ч Чи ямар хөөрхөн юм бэ? надад дугаараа өгөөч. Үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж Надад байна. дугаараа өгөөч. Юу болоод байгаа юм бэ? Би үзэсгэлэнтэй сүйт бүсгүй, би илүү онцгой. Ямар хөөрхөн юм бэ? Чи намайг хэлж байгаа биз дээ. Түүхий зөөлөн талх минь би эхнэр чинь шүү. Өнөөдөр миний өдөр. Бүгд чамаас болж байгаа юм. Чамайг шоронд хийж гэж чадна шүү. Үгүй. Үй. Тэр үзэсгэлэнтэй. Өрш өгөөч дээ эрхэм дээдс. Та надад дугаараа өгөөч. Тантай зураг авахуулж болох уу? Үгүй, би эхэлж асуусан. Гүзээлзгэн шоколад хоёр. Оо, хайрт Ромео минь. Энэ тэргэл сарны дор чи минь юу хийж байгаа вэ? Ямар сайхан гэрэлтэй байна. Селфи дараад Ромео руугаа явуулна. За, 1 2. Жулиет. Жулиет, тайвшраа. Би байна. Ромео юу? Чи яаж ирсэн юм бэ? Шоколад шиг харанхуй шөнөөр чинь гүзээлзгэний үнэр чинь намайг хөтөлнө. Ромео минь. Жулиет минь. Ромео? Миний урд талбайг аваад ир. Мус шоколадтай билүү? Наашаа ирж зүрхлэн гэнэ. Жулиет. Ромеог тавьж явбал Дуугүй охин минь. Гуй эрхмээ Жулиета минь, миний амьдрал. Энэ дэлхийд Жулиета та хоёр хамт байх ёсгүй. Энэ өөдгүй амьтныг үтэр түргэн гарга. Мэдлээ ахаа. Жулиета. Ромео! Жулиета. Ромео! Энэ залуутай ахиад уулзсан байвал чамайг цөлнө шүү. Ромео! Дахиад Жулиетад ойртоод үзээрэй. Чамайг тастаад хаяна шүү. Хулчгар шоколад минь. Жулиета минь, чамтайгаа хамт байж чадахгүй бол би хамгийн халуун цуух, хамгийн хүйтэн хөргөгчинд оръё. Ухаан санаагаа алдаа юу? Эртний өстөн дайсны минь охин шүү дээ. Ахиад уулзсан байвал гэрээсээ хөөнө гэж мэдээрэй. Шударга бус байна штэ. Жулиета, бид хоёрын хайр хамгийн үнэн хайр. Тэнэг хүү ухаан санаагаа алджээ. Ээж. Нөхөр минь уураа барьж хайрла. Ромео хурдхан шиг ааваасаа уучлалт гуй. Тэр яах вэ? Удахгүй Валентины баярын цэнгүүн болно. Чамд болоод гэр бүлд минь тохирох сайхан шоколадан бүсгүй олж өгнө. Аава, би эсэргүүцэж байна. Ромео ойлгол доо. Чи гүзээлзгэнтэй билүү болоод дахин төрдгүүл юм бол Жулиеттай хоёр хэзээ ч хамт байж чадахгүй. Тэгвэл би гүзээлзгэнтэй ялуу боллоо. Юу? Жулиеттай та ахиад уулзаад үзээрэй чи. Өнөөдөр ямар сайхан өдөр вэ? Өнөөдөр заслыг явах болов. Яг зөв. Талх үсчний газар. Ноён талх намайг шоколад биш гүзээлзгэн болгож чадаж л таараа. Тэгээд Жулиетагийн аав бид хоёрын ариун гэрлэлтийг эзэлнэ. 98, 99, 100. Энэ жилийн Валентины баяраар 100 үйлчлүүлэгч л авна. Талхад яах болж байна? Дараа жил иртээ. Гэхдээ би бүх мөнгөө аваад ирсэн шүү дээ. Миний хайр байхгүй бол мөнгө ямар ч хэрэггүй. Жулиетта. Валентины баяр учраас ахиад ганцхан үйлчлүүлэгч нэмж авъя. Тэгээд би чамайг гүзээлзгэнтэй бялуу болгох хэрэгүү. Тийм ээ, ноён талх, надад өөр арга байхгүй. За минь хэн дуртай нь амтат шоколадтай бялуу болж төрдөггүй юм шүү дээ. Чи яагаад өөрчлөгдөх гэв? Жулиетагийн төлөө, мөн эрх чөлөөт хайрын төлөө би гүзээлзгэнтэй бялуу болох ёстой. Жулиетта байхгүй бол хамгийн баян шоколадтай бялуу хүртэл ядуу. Битгий уйл даа. Гэхдээ Жулиетта гэж хэн? Жулиетта миний хонгорхон гүзээлзгэнтэй хайр. Гэхдээ найзуудаа, манай гэр бүлүүд мөнхийн дайснууд. Хоёр бялуу холилдвол тэр нэрэнд муу. Эртнээс өс хонцолтой шоколад гүзээлзгэнэ хоёр. Шоколаднууд хулчгар энэ лангуу биднийх. Ургах улирал нь өнгөрчхөөд байхад гүзээлзгэнүүд яагаад ургаад байв? Дайраа! Чи бол ердөө хөлдөөсөн жимс. Манай гэр бүлүүд хэдэн зуун жил байлдсан. Өглөө шоколадтай бялуутай таарна гэдэг муу ёр шүү. Хаанаас ийм өмхий үнэртээд байна гэсэн чинь энэ гүзээлзгэнээс байж. Чи баасны өнгөтэй биз дээ. Дайраад ир л дээ. Хэмсэн толгойтой. Манай эцэг эхчүүд эртний дайснууд. Би өдийг хүртэл жинхэнэ гоо үзэсгэлэн харж байгаагүй. Миний гүзээлзгэнэ арайгүй дэлбэрэлтэй. Анхны харцаар Жулиетта бид хоёр дурлалцсан. Манай гэр бүлийн өс хоносон бидний хайр сэтгэлийн дундуур орж чадахгүй. Хөөрхий Ромео. Их гунигтай юм аа. Гуй, одоо намайг гүзээлзгэнэ болгоод өг. Тэгвэл Жулиеттагийн эцэг эх бидний хайрыг хүлээн зөвшөөрнө. Ойлголоо найзаа. Би чамайг хотын хамгийн амттай зүсэм гүзээлзгэнэ болгоод өгье. Сүү, хурдан миний гүзээлзгэнтэй юмнуудыг аваад ир. За эрхмээ. Намайг засч дуусахаар чи өөрөө ч танихгүй шүү. Тэгээд бэлэн үү? Тийм ээ, юунд ч бэлэн. Эхлээд оройных нь шоколадыг аваадахъя. Жулиетта бол миний амь амьдрал. Энэ орой замд саад болж байна. Хой, нөө хайрын саад минь явж үз. Ямар долоо юм бэ? Би зочлоо. Одоо гүзээлзгэний крем түрхнэ. Энэ ягаан крем яг бидний хайр шиг ариухан. Гүзээлзгэнэ яг хонгор Жулиеттагийн минь үс шиг. Жулиетта шөнөөр нүд чинь гэрэлтэн, тэргэл сарнаас ч тод гэрэлтэн. Сүү, энийг дуугүй болгоотойч яаж та хийж чадахгүй вэ? Ноён талхаа гүнзгий амьсгал Ромеогийн төлж байгаа мөнгийг үнэрлэ. Жинхэнэ төгс. Баяр хүргэе Жаала. Чи бол гүзээлзгэнтэй билүү? Сугар үнэнч хайр гоо үзэсгэлэнгийн охин тэнгэр агуу үсчин талх итгэлийг минь ахин нэг удаа сэргээж өглөө. Өө, хайртай Жулиетта минь хоёулаа удахгүй хамт байна. Ядарчлаа. Хаалгаа барья. За. Чи энэний дараа юу хийх вэ? Хийж болох уу? Шоколадтай бялуу гэдгийг минь мэдчихвэл яана. Тийм ээ. Өглөөний шүүдэр шиг жимсэн. Гүзээлзгэнтэй бялуу гараач. Намайг таньсангүй. Одоо явж Жулиеттаг олъё. Өө. Намайг өршөөгөөрэй. Ха? Чи хэн бэ? Аава. Ха? Чи юу хийж гисэн? Аава. Тайвшир. Би хэлье. Чимээгүй. Чи бол шоколад омгийн залгамжлагч. Гэтэл чи муухай гүзээлзгэнтэй бялуу болчихлоо. Ромео, бор шоколадаа бүрчихсэн чинь хамаагүй дээр харагдаж байна. Баяр хүргэе. Одоо чи гүзээлзгэнтэй бялуу боллоо. Сайхан зохиж байна. Эртхэн ингэхгүй дээ. Хонгор Жулиеттайгаа гэрлэхийн тулд би гүзээлзгэнтэй бялуу болчихлоо. Өө эрхэм, одоо бид хоёрыг адислаач. Би зөвшөөрөхгүй. Шоколадны удмын өв залгамжлагч гүзээлзгэнэ болсон болохоор шоколадны удам тасарлаа. Маадгар загнах хэрэггүй те. Энд хэн байгаа? Аа, юу? Үгүй тэр Жулиетта юу? Манай охин яагаад шоколад болчихдог юм бэ? Энэ чамайг мэхэлсэн үү? Үгүй. Би хайрт Ромеотойгоо байхын тулд өөрчлөгдсөн юм. Нөхөр минь. Юу нэгтгэвтэй? Гутам шиг юм даа. Аава, өвдөж байна. Гүзээлзгэнэ түрхэж гэр бүлээ гутам шиг болголоо. Алив нааш. Нөхөр минь таашир. Юу ч хийлээ гэсэн би та хоёрыг хамт байхыг зөвшөөрөхгүй. Бууж өг. Болно. Баярцгаая л доо. Та нар бүгдээрээ. Тэнгэр бурхан минь яалаа гэж биднийг ингэж зовооно вэ? Бид нэг нэгнээ хайрлана. Жулиета, хоёулаа зугтъя. За Ромео. Юу вэ? Жулиета, хоёулаа хамт байгаа цагт бидний хайранд юу ч саад болж чадахгүй. Хайрт Ромео минь. Чи хаашаа явна? Би тийшээ. Жулиеттаг тэр хорон санаатнаас авар. Ромеог одоохон буцааж авч ир. Хаангүй хүүхдүүд одоо бууж өг. Жулиета, үхэл ч биднийг салгаж чадахгүй. Ромео минь чамгүйгээр би хаашаа ч явахгүй. Та бүхний хүсэн хүлээсэн мөч ирлээ. Энэ жилийн Валентины баярын хосыг сонгох цаг боллоо. Энэ жилийн Валентины баярын хосоор баяр хүргэе. Ромео Жулиетта. Шоколад гүзээлзгэнтэй бялууны хосууд ямар амттай юм бэ? Үнэхээр гайхалтай байна. Баяр хүргэе. Тэнэгтэл вэ? Наанаасаа буугаад ир. За одоо хосууд маань үнсэлцэнэ. Шоколад гүзээлзгэнэ хоёр ингэж нэг боллоо. Хайр бүгдийг ялан дийлнэ. Энийг одоохон зогсоо. Зогсоо. Баяр хүргэе. Энэ жилийн Валентины баярын хосуудад хатан тусгай бэлэг өгнө. Бэлэг хэнд хамаатай юм? Шинэ спорт машин. Та хоёр одоохон салцгаа. Мөн Эклерс Тест хувийн сууц. Дуусаагүй байгаа шүү. Иргэдээ. Хосууд маань гэрлэвэл хатан хаан сая долларын шагнал өгнө. Би Ромеог үргэлж хөөрхөн хүү гэж боддог байсан. Сайн хүү шүү, санал нэг байна. Жулиетта хөөрхөн охин тэгж бодохгүй байна уу? А тэгж бодож байна. Үр хүүхдүүдийнхээ хайрыг хэн ч хянаж чадахгүй. Үнэн шүү. Хуримаа хий! Хуримаа хий! Хуримаа хий! Хуримаа хий! Манай аав ээжүүд бас дэмжиж байна. Тийм байна. Ашгүй. Ингэж нэг бид хоёрыг зөвшөөрлөө. Би чамд хайртай, Жулиетта. Би ч гэсэн Ромео. Хөөх. Ромео Жулиетта хоёр аз жаргалтай байх нь үнэн ч хайр. Хайр тийм ээ. Ноён талхаа Ромео Жулиетта хоёр хоёулаа танаас өөрчлөлт өгөөч гэж гуйсан. Та яагаад хоёуланг нь өөрчилчихсэн юм? Аа? Жинхэнэ үсчин үргэлж үйлчлүүлэгчийнхээ хэрэгцээг биелүүлдэг юм. Хөөх, шалтгаан байгаа гэж мэдээд байсан юм аа. Би таныг адилхан засалтаар хоёр ахиж мөнгө авах гэж байна л гэж бодсон юм. Чи юу гэх гээд байна? Юу ч биш ээ. Элсэн чихрийн өшөө авалт. Шүү. Намайг дараарай. Баярлалаа. Сайн авраарай. Хөөх хөгшин ингээд бид байртай болчихлоо. 10 жил хичээж ажилласны хэрэг гарлаа шүү. Үгүй. Юу болох нь энэ вэ? Манай байшинг нураачихлаа. Зөвхөн байшин биш ээ. Хотыг тэр чигт нь сүйтгэчихлээ. Одоо тэгээд яаж амьдрах юм бэ? Дахиад тэвчихгүй нэ. Та нар хэдий болтол талхнуудад дарлуулах юм бэ? Толгой дээрээ цацаж, нүүрэндээ түрхэж, биендээ түрхэх нь манай найз нөхдийг ямар их золиос болгож байна вэ? Бидний орон гэрийг нурааж байгаа талхнуудаас хариугаа авцгаая. Тийм ээ. Тийм ээ. Зөв, хариугаа авцгаая. Хүлээгээрэй. Гэхдээ бид нар ийм жижигхэн юм байж яаж талхнууд руу дайрах юм бэ? Тийм шүү. Ёстой ямар ч нэмэргүй шүү дээ. Ямар нэг сайхан арга байж л таараа. Таныг хүссэн төрхөнд чинь оруулж өгнө. Яг энэ шүү. Бүгдээрээ хамт талхны үсчний газарт очиж биднийг том болгоод өг гэж хэлцгээе. Бид нар талхнаас илүү том болчихвол биднийг ялж чадна. Хөөх, сайхан санаа байна шүү. Одоо шууд талхны үсчний газар руу явцгаая. Тийм ээ. Улаан гэрэл байна. Түр зогсоорой. Зогсоод. За, бүгдээрээ гарцаар гарцгаая. За. Энэ. Зугтаарай! Нөхдийнхөө талыг алдчихлаа шүү дээ. Өөдгүй талхнуудаас хариугаа авна даа. Хурдан талхны Тийм ээ. Зөв, хариугаа авцгаая. авцгаая. Халуун байна. Дахиад хэр удаан явах ёстой юм бэ? Аяга хүйтэн ус уух юмсан. Яана, ус нь дуусаад чихэртэй ус болчихлоо шүү дээ. Ингээд бас нөхдөө алдах гэж. Энэ нөгөө талхны үсчний газар уу? Эцэст нь ирж чадлаа. Тийм ээ. Тийм ээ. Энэ зайдасхан яагаад заавал бидний хажууд унгаж байгаа юм бэ? Дэндүү олон анд нөхдөө алдчихлаа. Элсэн чихрүүд ээ, бид энд удаан зогсож болохгүй. Талхны үсчний газар хажууханд байна. Анд нөхдийнхөө гаргасан золиосыг битгий март. Тийм ээ, тийм шүү. Заавал том болж байгаад талхнуудаас хариугаа авцгаая. Хариугаа авцгаая. Тийм ээ. Хариугаа авцгаая. Ноён талх аа, бид нар түрүүлээд харлаа шүү. Маргааш уулзъя. Баяртай. Аа? Хэн бэ? Хм? Би буруу сонссон юм байх даа. Аа? Хм. Юу вэ? Хэн гадаа элсэн чихэр асгачихваа? Хм? Элсэн чихрүүд дагаад ороод ирлээ. Амьдралдаа хачин хачин юм үзэх юм аа. Шүүрдэж хаяя даа. Энэ талх биднийг шүүрдэж хаях гэж байна. Одоо яах вэ? Нөхдөө, хэдүүлээ энд яах гэж ирснээ талханд тайлбарлацгаая. Аа? Элсэн чихэр хайчны хэлбэрт орчихлоо. Юу? Та нар үсээ засуулах гээ. Гэхдээ элсэн чихэр дэндүү жижигхэн болохоор засах боломжгүй. Юу? Мөнгө өгнө өө? Тэгээд бүр ихээгүй. Холоос ирсэн үйлчлүүлэгчээ ч хөөж бас болохгүй л дээ. Үсийг нь засаад үзэхүү дээ. За тэр чи яг элсэн чихрийг яаж гоёх вэ? Аха, биеийг чинь том болгоод өгөх юм уу? Тэгвэл ч сайхан арга байгаа л даа. За, энэ байхад болно. Энэ чинь гялгар хүйтэн байл юм байна шүү дээ. Тэр энүүгээр одоо яах гэж байгаа юм бол доо? Элсэн чихрүүд ээ, та нарыг дүүртэл нь овоолж байгаад хялгар хуутан бээлийнд хийснийхээ дараа биеийн хэлбэртэй болгож өгөөд нүд хамар ам зураад өгвөл за дуусчихлаа. Өөх. Ингээд хөл гартай болоод том болчихдог. Одоо талхнуудаас хариугаа авч чадах нь. Тийм ээ. Би ч гоц ухаантай юм аа. Ялгаруутан бэлэг болохгүй нэ. Энэ чинь хэн зуух вэ? Энүүгээр яах гэж байгаа юм бол оо? Эхлээд хэн зуухаа асаасны дараа элсэн чихрүүдийг халбаганд хийгээд модон савхаар сайн гэгч нь хутгаад өгвөл ингээд хайлсан чихэр болно. Сайхан халуун хайлсан чихрээ хавтгай зүйл дээр асгасны дараа эгдүүтэй жигнэмгний хэвээр дарчихвал амттайхан чихэр болно. Тэгвэл одоо эхлэх үү дээ. Хөөх, эднэр талх шиг том болчихлоо штэ. Үлгэр, үлээ. Ингэж үсрээд болохгүй. Болохгүй. Бид чадсангүй. Одоо зөвшөөгөө авах нь худлаа боллоо. Одоо яая та? Аха! Буу зүх болоогүй шүү. Та нарыг том болгох аргаа олчихлоо. Энэ талх яах гэж байгаа юм бол оо? Харин л дээ. Энэ юу вэ? Ийм төхөөрөмжийг анх удаа харж байна. Энэ юу вэ гэж юу? Хөөсөн чихрийн төхөөрөмж. Төхөөрөмжөө асаасны дараа элсэн чихрээ төхөөрөмжийн дотор хийгээд модон савхаа эргүүлэхэд хөөсөн чихэр болно. Ямар хуу санагдаж байна? Хүү. За янзын том болсон байна уу? Хөөх, талхнуудаас илүү том болчихож. Одоо үсэрсэн ч зүгээр байна. Үс чинь танд маш их баярлалаа. За зүгээр дээ. Нээрээ үс зассаны төлбөр. Энэ чинь манай элсэн чихрийн хаан тус. Тэгэхээр манай элсэн чихрийн хаан тусыг нураасан талх чи байх нэ? Энэ чинь яагаад байна? Манай элсэн чихрүүдийн өөстөн өшөөг авна даа. Авраарай. Одоо цугтах газаргүй. Юу вэ? Энэ чинь хөвөн шиг зөөлөн цогтох юм байна. Харин ч сайхан юм байна. Үгүй ээ, эсрэг талд нь. Э, яг наа чинь. Өглөөний мэнд ноён талх аа бид ирлээ. Энэ чинь юу вэ? Оо, сайхан байна. Ирчгүй. Ноён талх аа ингээд энэ хүн хэн бэ? Аа, мэдлээрээ. Манай үсчний газрын массаж хөвөн чихрийн залуу. Оо, сайхан байна шүү. Сайн байна. Шокогийн сохор бололцоо. Залуухан шинэхэн нарийн боовнууд их залхуу юм а. Ууранд савсан халуун амьдрал аз жаргалтай гэрлэлтээс илүү хэрэг үү? Тэр нууц шүү дээ. Ганц би амьдрал л сайхан байх. Гэхдээ дараа нь харамсана даа. Тэр ч зөв шүү. Чи ямар шалтаг тоочих гэв? Өдий насан дээр нөхөр хүүхэдтэй болчих ёстой ш. Би хожчихлоо. Шоко яг юунд хожсон юм бэ? Шоуны сугалаа хожчихлоо. Мууран бялуунууд Бродвейн шуугиан тарьж байгаа шинэ мюзикл. Хөөх, хөгжилтэй байх та хэнтэй хамт явах юм? Мэдээж ганцаараа. Мэдээж ганцаараа гэнэ. Шоко, энэ чинь асуудал штэ. Гэрлэхгүй байсаар нас чинь явчихлаа. Мэ, явж найз залуутай танилц. Нэр нь Цагирган бов. Манай хөршийн хүү байгаа юм. NYB-г онц дүнтэй төгссөн хүндэт төгсөгч. МАТСА-гийн гишүүн. Тэнд зөвхөн суудануудыг л авдаг. Джонни Билу, Джонни Билуны хамгийн залуухан захирал. Жилд бараг сая доллар олдог байх аа. Ямар их мөнгө вэ? Тэр юу ч биш. Төгс биетэй. Өөг байхгүй. Дан нүүрс ус. Мөн эрдэмтэн зураач мастер тогооч. Шоко. Би чамайг өөрөө танилцуулаад өгье. Би лав гэрлэнэ. Нэг уулзаад үзье. Хөө, сайхан л юм. Тооцоогоо яаж авах вэ? Би явлаа. Какао, какао. Хэн бэ? Хадагтай Донат чамайг ийм амттай гэж хэлээгүй дээ. Миний нэрийг Үгүй. Зөв. Би нарийн боовнуудын яриад байдаг тэр залуу. Төгс бийжилт би бай. Цагирган боов. Ямар хачин залуу вэ? Мэдрэл муутай. Ийм хурдан буцаад ирсэн үү, Шоко? Бид хоёртой хамт илүү цагаар ажиллах уу? Хууран бялууны үзэгчдийн сэтгэгдэл тийм ч сайн биш байгаа Бид гэсэн. хоёртой хамт үлдэх. Одоо энэ чиний гэр. Хөөх, энэ бүр ч муухай юм. Цагирган боов оо, эндээс явцгаая. Тэгэлгүй яах вэ? Дээврэн сөхөгддөг машинаар надтай хамт явах ямар байна? Зүгээр л юм. Суудал нь тугалын сайн чанарын арьс. Өсгөгч цөөн тоогоор гарсан зам. Хөгжим болохоор энэ чимээг би мэднэ. Миний какао өлссөн бололтой. Хөргөгчинд үлдсэн хоол байгаа. Үгүй талх минь. Би чамайг таван одтой газар руу аваад явна. Хөөх. Гайхалтай газар байна. Анзаарсан бол ашгүй дээ. Захиалга өгөх гэж сар гарan болдго юм. <laughs> Тийм ээ. Урьдчилга 1000 доллар уу? Үгүй үгүй. Миний захиалганууд цэсэнд байхгүй. Би бүгдийг зохицуулна. Эндхийнхэн намайг таньдаг. Юу байзаарай. Юу гэнэ? Стефан Авдгавья. Эрхэм ээ. Энэ юу вэ? Тийм ээ, тийм. Төгс болгосон хоол. Их гоё байгаа биз? Органик амт цаанаа л өөр байдаг юм уу? Аа, тийм ээ. Амттай юм шиг байна. Үндсэн хоол нь хэзээ ирэх юм? Стейк ч Үгүй, үгүй. Чи зүгээр биз? Мах идвэл нарийн боов муухай болдгийг мэддэггүй юм уу? Тэгээд чи шарсан мах үхлийн аюултай химийн бодисоор дүүрэн. Мах идвэл чи өөрийгөө хорлож байна гэсэн үг. Дотроо махтай нарийн боов үнэхээр өрөвдөлтэй. Хогийн газар яагаад ийм юм яриад байгаа юм бэ? Юу яриад байна? Сонин юм бэ? Хоол идэж чадахаа больчихлоо шүү дээ. Өөрийгөө их ухаантай гэж боддог юм ах та. Ямар мангар амьтан бэ? Ахиж хэзээ ч уулзахгүй. Аа? Бас юу вэ? Хэн бэ? Сайн уу талх минь. Аа? Тэр чинь гадаа байна. Өглөөний мэнд. Юу? Яагаад манайд ирсэн юм бэ? Хоёулаа дасгалаа хийх хэрэгтэй шүү дээ. Алив, явцгаая. Намайг хааш нь авч яваад байгаа юм бэ? Гүйвэл бодисын солилцоо чинь сайжирна. Бас сэргэг байх сайхан арга. 10 хоногийн өмнө миний хугацаа дуусчихсан юм шиг санагдаж байна. Ингээд залхуураад байх юм бол миний тооцоосноор 27 хоногийн дараа хугацаа чинь дуусна. 27 хоног уу? Нэрээ баймар байвал гүйж эхэл дээ. Чи Гүйсний дараа сайн шингэн юм уух хэрэгтэй. Та хоёр захиалга өгөхөд бэлэн үү? Нэмэлт мөстэй американо. Үгүй. Бас яав даа. Кофеин, кофений гол орцнуудаас болж өдөр тутамдаа авах ёстой Д витамин төмөрөө авч чадахгүй. Шинэхэн шахсан байцааны шүүснээс хоёрыг. <laughs> За. Цагирган боов. Би кофе уумар байна. Миний өмнөөс захиалаад байж болохгүй. Коко. Би анх удаа зөөлөн талханд байцааны жүүс захиалж өгч байна. Ер нь бол би сонгоны жүүс, цагаан гадаа жүүс, мөн арроуфрутын жүүс захиалдаг байсан. Зөвхөн чамд зориулж шинэхэн шахсан байцааны жүүсийг хадгалсан юм. Энийг уувал ахиж хэзээ ч мөстэй макачино энэ тэр уух хэрэггүй болно. Төлөө. Коко. Чамд байцааны жүүс авчирлаа. Намайг тайван орхиод өгөөч дээ. Талх минь спорт машин хурдан гэдгийг мэднэ биз дээ. Үгүй, надад хамаагүй. Шоко, үгүй яагаад ажлын цагаар унтаад байгаа юм бэ? Оо, зүүдэлж байсан байна. Сайн уу талх минь ийм их уурагтай цагирган боовыг хараагүй л биз дээ. Манай сургуулийн дүнгийн хуулга семестр болгон дандаа онц. Миний албан өрөөг хар даа тансаг байгаа биз? Би залуудаа. Яадаг тэнэг вэ? Цагирган боов. Өөрийгөө хэн гэж бодоод байгаа юм бэ? Ажилтай байхад битгий хүн рүү зурвас бичээд бай. Ахиж битгий залгаарай. Коко! Миний буруу байжээ. Ахиад ганцхан боломж олгооч чамаас гуйж. Яаж хүрээд ирэв ээ? Чамд зориулж онцгой юм бэлдсэн. Бродвейгийн эхний эгнээнээс албан газрын хий үзэгдлийг үзнэ. Мюзикалд дуртай юу? Би хэзээ ч чамтай явахгүй. Юу? Энэ тасалбарыг арай хийж олж авсан шүү дээ. Чи Бродвейд их дуртай биз дээ? Гуйж байна. Гуйж байна. Сүүлийн удаа боломж олгооч. Оо. Яагаад үзэгчид байхгүй байгаа юм бэ? Чи аяндаа харна. Одоо эхлэх гэж байна. Өнөөдөр ахиад хичээж ажиллалаа. Миний хүсэл бол ганц бие зөөлөн талхны сайхан амьдралаар амьдрах. Миний хадгалсан ганц хүний аялал ямар хөгжилтэй байх вэ? Албан газрын хэв үзэгдэл мөн үү? Үргэлжлүүлээд үз. Талх минь хаачих гэж байгаа юм бэ? Оо, захирган бав. Чи ганцаараа хооллож, ганцаараа кино үзэж, ганцаараа аялалд явах юм. Ингэж яаж жаргалтай амьдрах юм бэ? Ахиж хэзээ ч ганцаараа байх шаардлагагүй. Чамд би байна. Баян, царайлаг бас чиний. Намайг талхны мухлаг хотын хамгийн жаргалтай цагирган бов болгооч. Оо, цагирган бов минь анх танилцсан цагаас хойш л би чамайг хайрласан. Оо, Шоко минь. Цагирган бов минь. Браво! Браво! Коко минь ямар байна? Ирээдүйг хамт туулахад бэлэн үү? Анх танилцсан цагаас хойш би чамайг хайрласан. Намайг аз жаргалтай. Тэвчээр минь алдарлаа. Өөрийгөө хэн гэж бодсон юм бол оо? Какао гуй, какао хүлээч. Шоко гэж, какао биш, Шоко. Какао битгий яваач. Би чамд хэтэрхий гангадан гэж бодоод айгаад байгаа мó? Үгүй ээ. Би мах идэнэ. Хэзээ ч дасгал хийхгүй. Бас өдөр болгон кофе уух болно. Өө, үгүй ээ. Амьдралаас битгий ийм амархан бууж өг. Би бууж өгөөгүй. Чи яагаад өөрийгөө бусдаас илүү гэж боддог юм бэ? Ой, Шоко, юу хийж байгаа? Сүү, юу өмсчихсэн юм бэ? Аа? Цагирган бов намайг уучлаарай. Эртхэн хэлэх ёстой байсан юм. Үнэндээ би сүүтэй уулздаг юм л даа. Одоо чи намайг тавиа орхино биз дээ. Наад чинь нөхөр болж чадна гэж юу? Какао яагаад чи хөгзөрчихөө юу? Чам шиг сайхан бүсгүй, над шиг баян, царайлаг, ухаалаг залуутай насан туршдаа амьдрах. Ашгүй нэг асуудал дуслаа. Би зохицуулчихлаа. Намайг уучлаарай, Шоко. Би чамайг тэгэж боддог гэж үнэхээр бодсонгүй. Их хэцүү байсан байх даа. Үгүй шүү, үгүй. Тийм биш ээ. Би зүгээр л Би ч гэсэн чамтай адилхан боддог. Тэгэхдээ байна. Яг одоо би ажлаа л бодно гэж амласан. Хэзээ нэг өдөр мундаг үсчин болоод би Эхлээд тэнэг цагирган бов. Одоо бас сүү. Өнөөдөр бүгд намайг яагаад байгаа юм бэ? Хадны хоолны дэглэм. Энэ хулгайчийг нэн даруй шоронд хий. Гуй, ахиад боломж олгоно уу эрхэм дээдс? Чимээгүй. Энийг аваад яв. Эрхэм дээдс, өршөөч хайрл, өршөө. Фитнесийн мэргэжилтэн гэчихжээ. Гэтэл би ганц ч килограмм жин хассангүй. Ирэх 7 хоног талхны мухлаг хотын Валентины баяраар би үг хэлнэ штэ. Яаж ийм байдалтай хэлэх юм? Миний албатууд нарийнхан билүү гарч ирнэ гэж бодож байгаа. Эд залуу наснаас хойш би нэлээн гурил нэмсэн. Тэнгэр минь стресстэй байна. Ухаан алдах нь. Одоо юм идье. Аа. Аха. Оо. Шоколад байхад эмчилгээ хэт хэрэгтэй юм бэ? Аа. Энэ янзаараа бол хатан агуулгын дэлгүүрийн бөөний худалдаанд зарагдана даа. Бүр ч аймаар биднийг шоронд хийнэ. Нэг арга бодоцгооё. Ямар арга? Бидний авчирсан хоолны дэглэмийн мэргэжилтнүүд бүгд чадаагүй шүү дээ. Аа, нээрээ тийм нэг эрэгтэй байгаа. Хэн? Талх залуу. Талхны мухлаг хотын хамгийн суут ухаантан гэдэг юм. Талхаа яг одоо бидэнтэй хамт явна уу? Баярлалаа, баярлалаа. Юу болоод байна? Намайг тав. Байдаг бүх аргаа хэрэгэлсэн. Гэхдээ нэг ч бүтсэнгүй. Туслана гэж хэлээч дээ. Ноён талхаа. Тэнэг нарийн боовнууд би 7 хоногийн дараа олонний өмнө үг хэлнэ. Та нар намайг сайхан харагдуулах уу? Эрхэм дээдс. Ноён талх ирлээ. Юу? Талхаа? Өдрийн мэнд эрхэм дээдс. Энэ царай муутай өвгөн ноён талх юм уу? Тийм ээ. Хотын хамгийн шинэтгэн, хамгийн эрэлттэй байдаг. Хот томшгүй олон амьдралыг. За тэр яах вэ? Надад хамаагүй. Талхаа би чамд намайг жижиг харагдуул гэж тушааж байна. Аа? Үү? Аа? Чоко минь гайхалтай. Браво! Их баярлалаа. Та бидний амийг аварлаа. Үнэхээр талархаж байна. Яг цагаа олж мундаг мэргэжилтэн олжээ. Энэ үнэр саримс уу? Сэтгэл сэргэм үнэр. Аа. Үгүй байлгүй дээ, ямар амттай юм бэ? Үгүй эрхэм дээдсээ болилоо. Наад гоймон чинь идэгч хийгээгүй шүү дээ. Амттай. Аа? Намайг тэнэг гэж санаа юу? Миний гоё ус хаашаа алга болчих вэ? Хулгайч энийг барь. Энэ талхыг шууд шоронд тавиад очихоор. Харин та нар энэ талхыг авчирсныхаа шанхиултан дээ. Эрхэм дээдсээ өршөө. Өршөө эрхэм дээдсээ. Би гэмгүй штэ. Хүлээгээч гуй. Оо, шинэ као. Шоронд тавтай морил. Болиоч. Үнэхээр өлсөж байна. Ийм ойрхон байна. Гадны жижиг болгож чадаагүй амьтдыг ийш нь явуулдаг. Бүгд бүдлэг гүйцсэн. Чи яг энд таарна. Яа, ямар ч нэмэргүй штэ. Ер нь ийм бүдүүн болсон нь чиний л буруу. Муу бялуу. А? Хөө, өө, яг зөв. Эндээс яаж гарахаа мэдлээ. Юу гэнэ? Сайхан санаа оллоо гэв үү? Тийм ээ, тэгсэн. Ахиад бүтэлгүйтвэл чамайг өндөг шараг чинь шалчихна шүү. Үгүй бол талх шараг чинь хэд удаан байлгана. Үнэхээр гайхалтай. Үнэхээр гоё юм болсон. Сайхан юм бэ. Хотыг харалгүй үнэхээр 10 жил болчихсон гэж үү дээ. Одоо өөр болсон гэсэн. Их том биетэй болсон гэж байна лээ. Аа? Анхаарлаа хандуулна уу? Та бүхэн хадныг угтан авцгаана уу? Гайхалтай. Үзэсгэлэнтэй хэвээрээ байна шүү. Огт хөгшрөөгүй юм шиг харагдаж байна. Гайхалтай. Гайхалтай харагдаж байна. Битгий хөдлөөд бай. Алив харъя. Анхаарлаа төвлөрүүлээч. Надтай яаж ингэж ярьж зүрхэлж байна тэнэг талх. Туранхай харагдмаар байвал яг миний хэлснээр хий. Яах вэ үхэнд чинь оръё. Харин чадахгүй шууд шоронд орно гэж мэдээрэй. Намайг какаогоор будлаа гээд яах юм бэ? Шоколад үнэртэхээс цаашгүй шүү дээ. Болж байна. Үнэхээр гайхалтай харагдаж байна. Нээрээ юу? Алив харъя. Танд авчираад өгдөө. Эдлээ. Бурхан минь яг 10 жилийн өмнөх шиг харагдаж байна. Талхаа чи үнэхээр шилтгэн юм а. Тэр олон мэргэжилтнүүдийг шоронд хийхээс өмнө энэ аргыг туршдаг байж. Хадан урт наслаг. Ноён талх урт наслаг. Урт наслаарай. Дараачийн уулзалт нь 4-р сарын 5-нд. Дараачийн удаа арын дэвсгэрийг нийл ягаанаар хийгээрэй гэсэн юм. Тиймээс ягаан өнгө бэлдээрэй. Нөгөөдөр нь хадан тэмцээн үзнэ. Тэр үед аварга том хөл бөмбөг шиг харагдах ёстой. Танд нэг их хэцүү биш байлгүй. Хадны цагийн хувиар бүтэн жилээр урьдчилж гардаг. Хэрэв болтол өөр ажил битгий төлөвлөөрэй. Одооноос та хадны албан ёсны үсчин боллоо. Хөөе, энэ дэлхийд хамгийн дуртай дүрс устай хоол. Өнөөдөр чи намайг хамгийн хөөрхөн болгох ёстой шүү. Үгүй. Ой. Намайг зүгээр шоронд буцаагаад хийчих. Миний хайр Шоко. Ямар сайхан байна. Ноён талхаа. Манай найз хотод ирсэн. Миний ажилладаг газрыг хармаар байна гэсэн. Танилцахад таатай байна. Намайг сүртэй шарсан талх гэдэг. Танай цагаан идээний академийн найз. Таны талаар би зөндөө их сонссон, ноён талхаа. Та бол миний мэдэх хамгийн гайхамшигтай үсчин талх шүү. Тантай биечлэн уулзах нь нэр төрийн хэрэг. Үгүй би энгийн нэг шарсан талх. Үгүй дээ, эрхмээ. Энэ үсчин яг тань шиг агуу. Өө! Энэ олон цомыг хар даа, ямар олон юм бэ? Ноён талхын дээд амжилт мэдэхгүй. Дараалал нь 7 жил. Хуучны хэрэггүй юмнууд. Хөөе, талх залуу. Цом ялгадас гаргахаа боль, ариун цэврийн өрөө бөглөрөөд байна. Сонсооч. Танд би Энэ хэдэн удаа сайхан хэлэх ёстой юм бэ? Бүгд Шоко юу? Хууртай эмэгтэй юу? Аа, Шоко. Ямар сайхан нэр вэ? Миний хүндэт Шоко. Эсвэл чи намайг танилцуулаад өг. Гуй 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 гуй. Шокогийн төлөө би юу ч байсан хийнэ. Хөөе, Шоко, та завтай байна уу? Яасан? Өнөөдөр миний дагуулж ирсэн найз ямар байна? Сүүтэй шарсан талх. Танд сайхан санагдсан уу? Тэр цонхгор талх уу? Яав. Би таныг болзоонд явмаар байгаа болов уу гэж бодоод. Хэнтэй? Сүүтэй талхтай хамт их сайхан сэтгэлтэй охидын дунд алдартай. Алгасъя. Гэхдээ яагаад? Миний сонирхол биш. Би ойлголоо. Аа? Сүү, Шоко юу гэж вэ? Шоко. Найзаарай, өнөөрөө надтай уулзмаар байна гэсэн үү? Өмсөх хувцас олно. Чамайг сонирхол нь биш гэсэн. Яагаад? Яагаад чамайг сонирхохгүй байгааг мэдэхгүй байна. Илүү булчинлаг бор арьстай залуу сонирхдох юм болов уу? Үгүй ээ. Би бүр ямар хөрөнгө хийхээ төлөвлөж байсан шүү дээ. Битгий уйл аа, өөр билуунууд байгаа штэ. Үгүй, би Шокод таалагддаг залуу болох ёстой. Юу? Яг одооноос ажиллаж эхэлнэ. Шокогийн төлөө хүчтэй бор залуу болно. Сүү, би явж туухай олж өргөлөө. Дараа уулзъя. Хүлээж бай, сүүтэй шарсан талхаа. Шоко, чиний төлөө юм шүү. Тийм ээ. Би одоо царайлаг болж байна. Хөөх, сүүтэй шарсан талхаа их гоё булчинтай болж. Шоко заавал анзаарна. Үгүй ээ. Би арай болоогүй байна. Аа? Би цонхгор хэвээрээ байгаа. Би цагаан гурил болж төрсөн. Гэрэл намайг хажуунаас шалчихсан юм. Би ийм байж яаж Шоко таалагдах юм бэ? Бор болмоор байгаа мó? Аа. Ноён талх чамд тусалж магадгүй л юм. Тийм ээ. Ноён талх суутан шүү дээ. Шоког сонирхоод байгаа юм биз дээ. Тэр яах вэ? Тэгээд борломоор байгаа мó? Тийм ээ. Би борлож юм бол Шокогийн сэтгэлийг гарцаагүй татаж чадна. Гэхдээ борлох боломжтой болов уу? Боломжгүй юм гэж байхгүй. Сүү, агуулахаас борлуулдаг ор аваад ир. Ойлголоо. Энэ борлуулдаг ор юм уу? Тийм ээ. Талханд зориулж хийсэн тусгай загвар. Цагтаа би өөрөө ганц хоёр удаа борлож байсан юм. Болгоомжтой, жаахан халуун шүү. За. Ай, та ийм халуун гээгүй штэ. Жаахан багасгаж болохгүй мүү? Битгий гомдол борломоор байгаа биз дээ, тийм ээ? Хоо саяхан бол өвдөж. Тэгэхдээ жинхэнээсээ гал гараад байгаа биш үү? Аа! Хүчтэй байгаарай найзаа. Шокогийн төлөө тэс тэсээрэй. Чиний зөв хайрын төлөө тэснэ. Би борлоно. Аа! Сайн байна. Сайн шарагдсан талхны хувиар шинэ амьдрал чинь эхэллээ. Баярлалаа эрхмээ. Аа! Би цоошин талх болчихож. Илүү шаржиг нуур. Хөөх, Зүйтэй шарсан талхаа, чи гайхалтай болчлоо. Маш их баярлалаа, ноён талхаа. Таны тухай яриа бүгд үнэн юм байна. Үнэхээр үнэн. Тийм ээ. Одоо явж зүрх сэтгэлийн дулаа хүү минь. Баярлалаа, эрхмээ. Маргааш уулзъя. Шоко авах уу? Сайн уу? Сони юу вэ? Би вэ? Сүүтэй шарсан талх цоо шинэ төрхтэй болсон. Таалагдаж байна. Тийм ээ. Чи сайн уу? Би юу мэ Цэцэг үү? Аав нуу. Анх харсан мөчөөс чи зүрх сэтгэлийг минь булаассан. Үгүй. Уучлаарай залуу. Би чамайг сонирхохгүй байна. Яагаад вэ? Харалдаа. Чиний төлөө булчинтай болох гэж маш их хичээсэн. Бас шаржигнуур болтлоо түлэгдсэн. Өө. Тэр надад үнэндээ хамаагүй л дээ. Тэгвэл яагаад би юу хийчих вэ? Зүгээр л чи манай даргатай их адилхан болчихож. Чи юу? Гэхдээ би адилхан биш ээ. Миний юун тэр хөгшин шаржигнуур талхтай адилхан байгаа юм бэ? Өөр штэ. Харалдаа би 20% хар. Баяртай. Шоко. Ноён талхтай болзож байгаа юм шиг санагдана. Өөх. Ёстой муухай. Хөөе, юу болов? Яагаад гуниглаад байгаа юм? Шоко гуйсан чинь санаснаар болсонгүй юу? Цоглог найз. Тавиур дээр зөндөө бялуу байгаа. Маш том нарийн вовны газар шүү дээ. Сарын шилдэг ажилтан. Сүү, Шоко. За, очлоо. Бас яасан бэ? Маргааш манайх сарын шилдэг ажилтнаа тодруулах өдөр. Сарын юу гэнэ? Үргэлж илүү ихийг хийдэг ажилтныг сарын шилдэг ажилтан болгодог юм. Өмнөх саруудад Шоко дандаа тодордог байсан. Надаас өөр ажилтан байгаагүй юм чинь. Битгий сануулад бай. Тиймээс одоо ширүүн өрсөлдөөн болно. Миний хоёр ажилтан өрсөлдөж, ялагч 6 энд өлгүүлэх эрхэм хүндэт ажилтнаар тодорно. Баяц бас болоогүй юм. Сарын шилдэг ажилтан мөн тусгай шагнал авна. Шагналаа? Юу юм бэ эрхмээ? Тусгай шагнал бол надтай хамт оройн хоол идэх. Хөөх! Ямар дог гэж ноён талхтай оройн хоол идэнэ. Хар даа, Сүү ноён талхтай хамт оройн хоол идэж байна штэ. Ямар мундаг ажилтан бэ? Хэн чинь шилдэг гэдгээ батлахыг тэсэн ядан хүлээж бай. Мэдлээ эрхмээ. Би явлаа. Баяртай. Өнөөдөр сайхан байлаа ноён талхаа. Болгоомжтой хараарай. Маргааш уулзъя. За. Бас сайхан зүү зүүдлээрэй. За. Маргааш уулзъя гэж хэлсэн билүү? Чи явахгүй бол уулзахгүй шүү. Чи үнэхээр сарын шилдэг ажилтан болмоор байгаа мó? Яг тийм. Та ч гэсэн болмоор байгаа үсттэй. Үгүй. Энэнээс муухай юм гэж байхгүй. Ноён талхтай хамт хооллох ч дээ. Битгий өгөөд сүрэг. Юу? Би зүгээр л ойлгохгүй байна. Би зүгээр л өдөр болгон ажилладаг шигээ аль болох бага хичээнэ. Сүү. Чи заавал ялах ёстой шүү. За юу? Ойлгов уу? За, ойлголоо Шоко. Бүх цаг үеийн сарын шилдэг ажилтан болно доо. Өнөөдөр өөрийгөө батлан харуулах өдөр. Ажилдаа хамгийн түрүүнд очно. Яаж шилдэг ажилтан болох вэ? Нэгдүгээр бүлэг, нэгдүгээр хэсэг. Даргатайгаа бахархалтайгаар мэндэл. Сайн уу ноён талхаа? Өнөөдөр сайн биз дээ? Чимээгүй байгаач. Сайхан унтаж амарсан уу? Хар үүрээр орилоод байх юм аа. Нөгөө хэдийг ирэхээс өмнө үсчний газраа цэвэрлэнэ. Нүдэнд харагдчихлаа. Сайн байна Сүү. Үргэлж сарын шилдэг ажилтан болж байгаарай. Тэгнэ. Цэвэрлэгээндээ оръё. 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2. Болчлаа. Одоо хогоо гаргаж хаянаа. Сайн байна, Шоко. Цэв цэвэрхэн болчихож энэ удаа чи үнэхээр сайн байна. Би цэвэрлээгүй. Сайн ажиллалаа. Даруухан загнах хэрэггүй. Чи өнөөдөр хоцорлоосуу. Шоко чамд ганц хоёр юм зааж өгөг. Ноён талх аа, та ойлгохгүй байна штэ. Дуугүй ажилдаа ор. Гэхдээ хүлээж бай л даа. Намайг харж байхад нь бүр сайн цэвэрлээ. Тэгвэл надаар бахархана даа. 1 2 1 2 1 2. Сайхан юм аа. Танай ажилтан ажилдаа үнэхээр дуртай бололтой. Сүү, өнөөдөр би чамд үнэлгээ өгөх шаардлагагүй. Яагаад гэвэл чи мэдээж шилдэг. Ноён талх аа. Төгс төлөвлөгөө. Шал бүр халтар болчихож. 1 2 1 2 1 2 1 2. Хөөй. Цэвэрлэнэ. Сайн харагдахгүй байвал муу шүү дээ. Эх мэ та Үс чинь гарчвал гэхдээ битгий санаа зов, би арчаад өгье. Хөөх, ямар муухай үнэр үнэртэй дээ. Яана? Нойлын алжуур байна шүү дээ. Сүү! Өнөөдөр яагаад миний тэвчээрийг бараад байгаа юм? Өөр газар очиж хэрэгтэй юм хий. Сарын шилдэг ажилтан тэгж л харагддаг юм. Ажилдаа шамлаж аливааг нухацтайгаараа шийддэг. Сүү, Шокогоос сайн суралц, чимээгүй ажиллаж сур. Аа? Сүү, энэ чинь болохгүй шүү дээ. Юу болоод байгаа юм бэ? Намайг сайн ажилтан болгож харагдуулаад байх юм. Намайг уучлаарай, Шоко. Сүү, кетчуп аваад ирээ. За, сүүлчийн боломж шүү. Боломжоо битгий алдаарай. Ойлголоо. Очлоо ноён талх аа. Кетчуп, кетчуп. Оо, олчихлоо. Байзаарай. Ямар жижигхэн юм бэ? Энд том байж магадгүй юм. Тийм ээ, миний ялалт. Миний хайртай Сүү, цаг гаргаж надад энэ том кетчупыг авчирчээ. Ямар сайн ажилтан бэ? Наашир, алив надтай хамт тансаг зоогийн газар хооллоорой. За, ноён талх аа. Хурдхан очъё. Энэ хүүхэд чинь яасан удаж байна? Ноён талх аа, таны хийснээр кетчуп гараад ирлээ. Жаахан удчихлаа. Яагаад гэвэл гарч байгаа үстэй жаахан. Сайн уу ноён талх аа? Сүү! Шоко ноён талхтай хамт амьдралынхаа хамгийн сайхан мөчийг өнгөрүүлж байгаа байх даа. Тэгээд юу болсон гэж санана? Би дахиад л үсчний тэмцээнд түрүүлсэн миний дараалсан таван ялалт. Жил болгон.